Тэдний хүсэл мөрөөдөл бүрэн гэгийн. Монгол хүний авиасыг дэлхий дахинд харуулж, дэлхий танигдсан ихэр алдартан болохыг тэд хүсдэг. Аав, ээж, эмээ, өвөгийнхөн ачийг харуулсан мундаг хүмүүс болондоо гэж тэр хоёр ярьдаг. Тэр том болоод алдартан болохыг хүсдэг. Тэгээ энэ бол энэ хүсэл төрийн мөрөөдөл. Тэнийгээд хоёр бол Монголсаа гайх усан дэлхийд алдартай хүн болохыг хүсдэг. Тэгээ Монгол Монгол улсыгаа гайхуулаад дэлхийд тэгээд одоо Монгол улс бол ийм маш аястлаг хүмүүс байдаг шүү гэж гайхуулсан болохоор энэ одоо аястлаг юу урлыг сонгосон. Тэгээд урлаг бол маш гоё. Тэгээд тоор улстай хайртай. Тэгээд тэр ирээдүйд маш том алдартай бас өөрийн одоо бас үзтэг. Ягаад гэвэл тэр нэг л сад энэ урлын сонгоод тий одоо дуу бүжээг урн уухт хөгжмийн одоо энэ хөсөн үрийг зурсан учраас заавал нэгтэн өмс сая бас мөрөөдөг. Ягаад гэвэл тэр энэ мөрөөд нэгэн том өгсөл мөрөөд. Тэгээд тэр бол энэ цашаанд бол эми бол ангийн үлханд маш хайртай шүүд бас баярлалаа гэж шинаар байна. За би бас өгсөл зорилгоо үнэнчлээс хүүхдүүд ирээдүйдээ бас урлагийг бас зөв болсон сурах хэрэгтэй гэж бодож байна. Тэгээд гэвэл урлаг бол маш гайхамшигтай одоо урлагийн мэдээж гэж хэлж байна. Игшүр мөхшүр хоёр цагийг зүгээр өнгөрөхгүй хичээдэг. Хүүхэд л юм болохоор хаяа гадаа тоглоомор байдаг ч тэрнийхээ оронд ганц хоёр үг цэрлэд дугуулндаа явж байвал бит хоёрт л ирээдүйд хэрэгтэй гэж хизээн том хүн шиг хэвлүүхэн ярина. Хичээл явахаасаа гадна маш олон дугууланд явдаг учраас маш их завгүй байдаг. Тэгээд бараг тоглох завгүй. Тэгээд хичээлийн тараалд мориорийн дугуулан, тэгээд нухлын дугуулан гэж явцдаг. Тэгээд бараг тоглох цав болдгоо. Тэгээд ер нь хүүхд толгон тоглох туфтаа. Тэгээд ядарснаа л бас тоглож чаддаггүй. Тэгээд ядраад тэгээд амардаг. Тэгээд манай эмээ өвөө манай гэр бүлийнхэн бол бас заавал тоглохоос гадна одоо багасаа биед аж сурах хэрэгтэй гэж хэлдэг. Тэгээд тэр үеийн бит хоёр сайн мэдээд юм даа тутдаг. Ингээд бит хоёр ер нь цагийг бол үр бүтээлтэй өнгөрөхөйг хүсдэг. Яг л цаг бол маш хурдан. Тэгээд цаг болгоны үр бүтээлтэй, тэгээд бүх юм тавтаж өнгөрөөдөг. Хүсэл мөдөлтөө үнэнч байж тэгээд өмнө нь байгаа том даваач гэсэн бас даваад өөрийгөө бие даасан мөн одоо нэцшгүй аливаа зүйлд шантрахгүй байхыг хүсэж байна. Тэгээд үеийн надад том аливаа зүйлд бүү шантарч байгаарэ хийх зүйлээ заавал хийж дуусгах гэж байгаа гэж хэлмээр байна. Ихэр хүмүүс амнигтэй гэж ярилцсан ч би. Гэхдээ хоёул анугурдаг, дуулдаг, хөгжимддэг, бүр зурдаг авиас нь тэгш байдаг гэхээр олон хүн гайхна. Өнөөдрийн хүртэл тэр хоёрын хичээл, тоглолтын хувцас гээд бүхий л зүйлийг нь хоёр ихрийн эмээ өвөө хоёр зохицуулна. Манай хоёр эмээд их хайртай. Эмээгийнхэн ачийг заавал хариулж зөндөө олон гадаадын гоё орнуудаар аялуулна гэж ярих. Ихшүр, мөнхшүр гэх хоёр ихэр охиныг урлын янжинлахан бурхан үргэлж бивээх болтугай. Yeah.